Манайхан guys, би ингээд гэрээ танилцуулахгүй, зүгээр өөрөө ингээд хэр мундгаа ингээд танайд гайхуулах гээд гэж наахгүй юу. Та ингээд тэгээд за одоо өөрийнхөө хийсэн бүтээлийг хараалъя. Тэгээд бас нөө би ингээд тэр бүтээлийг хийж байхдаа одоо энэ хуруунаас цус гаргасан байгаа. Гэхдээ аймар их цус гарсан, би ер нь тийм жоохон цусанд яахлаарэ тэгдийн ингээд ер нь тэгээгүй байгаа. Тэгээд одоо зэвсгээ харуулцгаая. За, ингээд эхлээд би энийг ингээд саяхан хийж, энийг саяхан хийж дууссан заяа, энийг амдаа зуугаад зуулгаад. Ёо, унадлаа. За, ингээд энэ миний нөгөө ингээд энийг хийгээд тусалсан, ингээд энэ ингээд хойдлын энэ дали байсан байхгүй юу. Тэгээд би ингээд энийгээр ингээд зогсоор байгаад тэгшэлсэн. Энэ болохоор бас тэрний өмнө шууд хийгээд дууссан. Энэ нөгөө миний яриад байсан өмнө 7 хоногт хийсэн. Ийм аймар аймар. На на ау на на айсу на на. Одоо танад хүчийг ингээд харуулъя. Одоо энэ миний хан заяа, ингээд хоёр дүүтэй хийсэн чинь манай дүү нэг дүү маань нэг дүүгийнх маань нэгэн дүүгийнхаа нэг дүүг ингээд хамаатны дүү дүүдээ хийж өгсөн байхгүй юу. Тэгсэн чинь хамаатны дүүгийнхээ өөр хамаатны дүүд өгөөд, тэгээ би уурлаад тэрнийхийг булааж аваад хамаатны дүүдээ хийж өгөөд, бас өөртөө хийж өгөөд, өөрийнхөө дүүд хийж.